эрсэнтэн хол гар үрээр хар яасах вэ амбрелла мьюзик хийдэг бол болооны албарон Тимээ стрит мэний Сидний удирлаг их сайхан болж өнгөрсөн. За одоо та бүхнийг би дид 45-ныхантай уулзуулах гэж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэг Umbrella Fashion дэлгүүрийн 2 дахь салбраас танд хүргэж байгаа. Мэдээж өнөөдөр хөтлөгчийн хувцсыг Umbrella Fashion энэ цанцвал зөвхөн Umbrella Fashion-д худалдаалагдчихж байгаа. Ингээд дид 45-ны хувьд хэм бол бид тэдний шинэ төлөв бий хөрөх болно. Мэдээж шинэ төлөвтэй холбоотой хамтлагийн бяцхан танилцуулгыг бид бас хөрөх болно. Дид 45-ныхан бас удаан хугацаанд уран бүтээлээ хийсэн ч гэсэн яг л өөрсдөө танилцуулсан уран бүтээл тэр бүрчлэн гаргаж байгаагүй. Тэгэхээр та одоо дид тавд ямар ямар одоо залуучууд хамтдаа уран бүтээл төрөвдгийг энэ клипээс үзэх боломжтой. Ингээд дид 45. Телевиз үзэж байгаа нэгт үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ хамтлагийн шинэ уран бүтээл гарсан хайртай гэдэг тоо клиптэйг дүрстэйг яг одоо ирсэн байна танай студид дээр. За тэгэхээр дууны үг аяа хэн зохиосон бэ? Ямар студиэр би болж гарах тий? За аялгааны хөвдгөл ерөөхдөө би өөрөө зохиодог байгаа. За тэгээ үгний хөвдгөл ерөөхдөө хамтлаг дотроо тэгэл ярилцж байгаа тал сэдвээ гоё ярилцж байгаа. Тэгээ зохиочдөг. За тэгээ Orange Rock-ийн манай хамтлагийн базуух бас хийсэн байгаа. За тэгээ дүрсийг маань клипийг маань Эрхэс студигээд бас шинэ залуучууд за манай ахнар маань хийж гисэн байгаа. Яг манай хамтлагт яг өөрсдийг яг бид нэр яг ийм хүмүүс шүүгээд бас нэг танилцуулахар өлегтэй яг тийм клип байдгүй. За энэ клипэн дээр болохоор ерөөхдөө яг өөрсдийгөө л яг харуулах зорилгоор ямарваа нэгэн зохиол дундуур нь ерөөсө хавчуулагдаагүй тий. За тэгээд миний өмнөх клип бас нэг дууч онтой хамтар суран бүтээл мөн болохоор адан зохиол ерөөхдөө бас баримтлсан тийм нэг клип байсан. За тэгээд энэ клипийг маань бас ахнар маань хурдан хугацаанд ерөөхдөө бас дуун гарчлаа гэдээ бас яараа бас хийсэн байгаа. Тэгээд Нишг нас нэг салхинд гараа гоос зургийг авцсан гэдэг хэвээрээ. Одоо ямар төлөвлөгөөтэй ажиллаж байна? За манай хамтлагийн нэг шинэ уран бүтээл гарч байгаа. Бараг одоо мастер микс нь дууссан. За харсан ч анзаарахгүй гээд шинэ уран бүтээл бас гарч байгаа. За удахгүй бас төсчүүлээд бас таа бүхэнтэйг уулзах бах. За хамтлагийн уран бүтээл гэхээс илүү бас миний өөр юм бас дан ганц соло уран бүтээл бас нэлээд явж байгаа. За цомог маань одоо бараг тоотохгүй хөвлөлтөнд явах чинь яг миний өөр юм би даасан цомог танилцсан нэртэйгээр яг одоо бас тоотохгүй хөвлөлтөнд яваа. За тэгээ бас гарч ирэхээр та бүхэнд бас энэ нэвтрүүлгээр уулзаа тийм ээ. За худалдаанд гарлаа гэж бас хэлээд тэгээ бас худалдаанд гарах байхаа гэж. Аа тэгэлгүй яха цаг алдалгүй мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж явах болно. Залуу уран бүтээл жогын одоо одоо урлагийн өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Тэгээ танаа нэвтрүүлгийн хамт олон ч гэсэн бас амжилт хүсье гэж. Арай дэмдэж би чиний бодохгүй хөөс надад ингэж намайг дормжлох сайхан байдаг гэж
чам. Эцэдэн заол нам айфэн байдал чиг үүдэн яг чам шиг. Нацуг мэш шиг би чамда хайцэн. Урна гэлсэн миний хэдэн бүгэд чиг эдэд үүдэн. Бид бүгдэн бож эдгэр үүдэ гайг үүдэн. Өрхемтэй хүү алцах гэв энэ хайраа надас салаач. Өнгөрсөн дуусам чамтай сүнгүй жалдаа болж хүрмэхүү. Ханэгтэй дарамал хочма надтай чи дугархүү. Чи хүмүүс үүдэшээ угаалыг байгаш тэхүү. Өрхөө бүрүүг олж хард үхчин цэгээ тэнэг хүү. Уурсан үдэй үгнээс мчи дандаа зүлдэг юм чи. Өрчөө байгаа мүнгөөрөө тасарчлаа уучш мэдэн чи. Хизээ зэрэг цоглох бэ зүрэг чээ. Хилээш надад. Хизээ дуудаж болох бэ үнээсэ хараагээ. Хин хүний өмөө хүн бардам цуг алхаа. Хизээ билих болдоо бидний бид цан мөрөө тоо. Нэвтрүүлэг маань мэдээ мэдээлэлээр үргэлжилж байна. Одоо та бүхэнтэй бид дижитал хамтлах нэг уулзах гэж байна. Залуучуудын машигаар үйлчлүүлдэг Brilliant Night Club за 3 өдөр бүрийг 7 өдрийн аль нэг өдрийг сонгон хамтлаг дуучдын одоо мини тоглолтыг хийхээр бас юм байна. Тэгэхээр та Brilliant Club одоо тухайн өдөр очисноор өөрийнхөө сонсох дуртай хайрлаж хүндэлдэг хамтлаг дуучдтай нэгэн үдшийг хамтдаа өнгөрүүлэх боломжтой. Энэ удаа тэд хамгийн ихэнд дижитал хамтлахыг сонгосон байгаа. Ингээд тэдний мини тоглолтоос хийсэн мэдээллийг танд хүргэе. Энэ өдрийн мэндийг та бүхэнд олон үзэж байгаа залуустай хүргэе. Дижитал хамтгийн зүгээс тэгээд ямарсан Brilliant Club-ыас зохион байгуулж байгаа 7 өдрийн 3 дахь өдөр болгон хамтлаг дуучдыг сонсогчтой тийм ээ ойрхон тийм хөргөн мини тоглолт зохион байгуулж байгаад нь бас шинэлэг санаатай дайжгүй үйл явдал болж байгаа болов уу гэж бодож байна. Яг энэ дотор байгаа өөр амьсгал бол маш халуухан байна. Яагаад гэвэл мэдээж дижитал хамтгийн мини тоглолт болж байгаа сургаар дижиталын фэнүүд хүрэлцэн ирсэн байх гэж миний хувьд бол бодож байна. 12 жилийн хугацаанд бид нар чинь бас чамгүй олон дууг дуусан. Тэгээд зарим нэг нь бол манай хамтдаа дуу юм уу? Зарим нь манай чамдаа гэх юм уу те? Сонсох дуртай залуучууд сугласан байгаа. Тэгээд яг энэ залуучуудаа зориулаад бид нар хамгийн дуртай дуунуудын яг өнөө энэ үдшиг бол бидний хамгийн шилдэг гэсэн 10 дуу маань энэ тайзан дээр тоглогдож байгаа. Тэгээд хамгийн гоё нь юу гэхээр залуучуудаа их гоё ойрхон байна. Яг дунд нь ороо сууж байна. Өөр Абиосын яг тоглолт бол официалны тоглолт бол тайзны хойно бид нар байдаг. Тайзан дээр гарч ирдэг. Зэрэглээс бол нэлээд зайтай байж идэг. Тэгвэл одоо яг энэ дунд бол халуун уур амьсгал дунд хамт байна. Хуучин дуунуудаас хүрэн гэхээр мэдээж тухайн энэ байгаа цаг хугацаанаас мэдээж өмнөх цаг хугацаанд очиж болох нэ гэж ойлгож болох уу те? Мэдээж дижитал хамтгийн дуунууд бол бас
хамгийн сүүл амттай гэхэд чинь 4-5 жилийн өмнө гарсан дуунууд шүү дээ. Тэгэхээр энэ дуунуудыг дуулна гэдэг маань тухайн цаг үед бас нөгөө хүмүүс чинь гоё дурсамжууд нь сэтгэлд нь хадгалаатай явж байдаг. Тэр дурсамжуудаа энд бас гоё нээж хамтдаа гоё дөргих юм гоё шүү. Зуны амралтыг зуны 3 сарыг дижитал хамтгийн хувьд хэр үр бүтээлтэй өнгөрөөж чадсан бэ? Амралтын хандлаар давчхан үзэгчтэй хаваалцахгүй юу? Амралт гэсээ илүү ажилтай байсан. Шинэ уран бүтээлүүд дээр ажилласан. Дээрэс нь яг уран бүтээлийн ажлуудтай давхцаад маш олон энэ жил ч нэг баяр наадам их байлаа шүү дээ. Аймгийн ойнууд. Тэгээд баяр наадмууд, мөн нийгмийн чанартай юм уу ажиллагаанууд хөдөө орон нутагт маань их болсон. Тэгээд маш олон газраар явсан. Монгол орноороо тойроод олон газраар явсан. Тэгээд ерөнхийдөө бол цомгны ажилд орцсон явж байгаа. Тэгээд амралт бол байхгүй байгаа. Магадгүй намар бид нар бас өнөөдөр энэ жижиг хэмжээний тоглолт хийж байгаа. Намар яг бүтэн бүрэн хэмжээний официалны тоглолтыг тавихыг бас хүсэж байгаа. Цаг хугацаа маань яг энэ уран бүтээлийн давхцалтаа яаж таарах нь ямар ч хэлсэн бол хүсэл байгаа. Залуучуудтайгаа уулзмаар байна. Тэгэхээр нэг сюрпризийг задлаа. Сая дижитал хамтлагаас яриа авнаа гэд нааш ирж ахт танд нэгэн хүн мэд төвшүүлээрэ гэсэн дгээр нууцхан мэдчилгээг танд бас хүргье. За. Тэгээ хувьд зөвөр ганцаарчилж хүргээрэ гэсэн. Тэгэхээр хөтлөгч миний зүгээс танд тэр мэндийг хүргэж байна. А тэр болохоор нууц мэдээж таны сонсогч нэгэн фэн үеж таараа тий мэдчилгээг төвшүүлсэн. Би бол ойлгохтой одоо яг дижитал хамтгийг сонсож байгаа залуучууд маань яг энэ клабруудад жинхэнэ өнөг жинхэнэ клабрууд болсон явж байгаа болов. Яагад их юм бол 2000 оноос хойш өнөөдрийг хүртэл энэ жоохон байсан хүмүүс бол өссөн байгаа. А бидний үеийн залуучууд бас тодорхой хэмжээний төвшөнд очсон байгаа. Тэгэхээр энэ ирсэн байгаа залуучуудыг харахад бол их тийм гоё намуухан дөлгөөхөн харагдаад байна. Одоо энэ уур амьсгалыг бид дөрөв ороод өвдөх ёстой. Босгож ирээ бүжиглүүлэх ёстой. Зүрхний галыг асаах ёстой. Одоохондоо бол их дөлгөө харагдаж байна. Ямар ч байсан эрттэй. Их намтай харагдаад байна. Хэд намтай байна шүү.